жижигх зэрэглэл гэдэг бол тухайн улс үндэстэн компанийн төлбөрийн чадварыг харуулж байгаа шалгуур үзэлт. Аль нэг компаниас эсвэл гадаа зах зээлээс хөрөнгө татлаа гэхэд түүнийгээ эргүүлж төлөх төлбөрийн чадварыг хэмжсэн олон улсын шалгуур үзүүлэлт юм а. Тэгвэл Монгол улсын зээлжих зэрэглэл 2014 онд BB буюу тогтвортой гэсэн англилд багтаж явсан бөгөөд ийхүү жил дараалан буурсаар C англилд орж ирээд байна. C англил бол удаан хугацааны зэрэглэл дундаа хамгийн доод англил нь CA, C гэсэн шатлалтай. Үүнээс C гэдэг нь бүрэн дампуурлаа зарласан гэсэн утгатай юм. Ийхүү Монгол улс зээлжих зэрэглэлийн доод англилд ороод байна. За энэ зээлжих зэрэглэл гэж юу гэрэд энэ ярьж байгаа юм бэ гэхээр зэрэг манай улсын санхүүгийн чадвархийг л тодорхойлж байгаа товчонд байл гэдэг. Өөрөөр хэлбэл зээл авах чадвар, зээлийн төлөх чадвар уу, зээл авах чадварыг тодорхойлж байна гэсэн үг. За энэ юу илэрхийлдэг эдийн засгийн үзүүлэлт байдг вэхэр зэрэг манай улс гаднаас санхүүгийн их үүсвэр дайцлах гол хөрөнгө оруулагч нарыг татах гол тойл нь бол үндсэндээ энэ зээлжих зэрэглэл байдаг хэвгүй. Тэгэхээр зэрэг CAA зэрэглэл гэдэг бол маш их эрсдэлтэй учраас хинч хөрөнгө оруулалтыг оруулахгүй гэсэн үг байхгүй. Хүсэхгүй гэсэн үг байхгүй. Ийм зэрэглэл рүү орсон байна гэсэн. Монгол улсын зээлжих зэрэглэл яагаад буурсан бэ гэдэг асуултын хариулт бол төсөв алдагдал дотоодын нийт бүтээгдэхүүний 9.1% та тэнцсэн буюу мөнгөн дүнгээр 2.4 их найд даваад байна. Төгрөгийн ханш 25% суларсан зэрэг нь нөлөөлж байна. Монгол улс гадаад зах зээл дээрээс зээл хийж гадаад хөрөнгө оруулалтыг татхаар хичээж байгаа энэ үед зээлжих зэрэглэл буурсан нь томоохон хүн цохилт болж байна. Харин Монгол улсын засгийн газар Монгол банк энэхүү шийдвэр нь бодит бус гэж үзээд хамтарсан мэдээллийг гаргаж эсэргүүцэж байгаагаа зарлаад байна. Ингэж зарласан ч ямар ч нэмэргүй бөгөөд эдийн засгийн эмчлэх сэргийх ажилда эртхэн орсон бол ингэтлээ байдал хурцдахгүй байсан гэдгийг судлаач амглан хэлж байгаа юм. Эдгээр байдлуудаас дээрэс нь манайх өөрснөө манай эдийн засаг хямарчлаа, дампуурах гэж байна гэдгийг тунхаглаад байгаа нөлөөлөлч гэсэн энд нөлөөтэй. Яагаад ингэж үтж чинь нөхөр зээлжих зэрэглэлийг тогтоохдоо улс орны хэмжээнд, салбарын хэмжээнд, байгууллагын санхүүгийн хэмжээнд зэрэглэлийг тогтоодгийн. А гэхдээ юу эдгээрийн нөхцөл байдлуудаар үндэслэл нь дээрэс нь эдгээрийн шинжээч нар мөн энэ салбарт ээж байгаа эрх төслийг удирдах байгаа улс орны удирдах байгаа хүмүүсийн мэдээлэл мэдгдлүүд бас холбоотой байдаг учраас энэ зэрэглэл буурсан явдлыг энэ засгийн газрын мэдгдэж байгаа мэдгдлүүд энэ засаг барьснаас хойш хийж байгаа ажлын үр дүнтэй холбоотойгоор шууд дүнгийн тавьчихлаа гэж ойлгож байгаа. Энд бол манайханд одоо биднийг буруу үйлчлээ, зөв үйлчлээ гэдэг байхгүй шүү дээ. Өнөөдрийн байгаа нөхцөл байдал дээр нь тавьж байгаа олон улсын санхүүгийн байгууллагаас тавьж байгаа л дүн байхгүй. Энийг харж байгаад бид нар зээл авах боломж, их үсэр босгох боломж, ялангуяа аж ахуйн нэгж байгууллагууд өнөөдөр гаднаас их үсэр дайчих боломжуудыг үндсэндээ бас хаачихсан юм дүр төрхийг харуулж байгаа хэрэг. Ийм үзүүлэлт. Монгол улс 2017 онд 800 сая доллар буюу дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 7.5% та тэнцгэр хэмжээний мөнгийг төлөхөөр хүлээгдэж байна. Сангийн сайд цойжил сүрэн өр хийж өрөө төлнө гэж тооцсноо зарлаад байна. Харин яг энэ эгзэгтэй үед монголчуудын зээлжих зэрэглэл маш их эрсдэлтэй гэсэн англилд орсон таагүй хэрэг юм. Дэлхий дээр 70 гаруй санхүүгийн агентлагууд байдгийн топ 3-т бичигдэж байгаа Moody's ийхүү Монгол улсын зээлжих зэрэглэлийг бууруулсан худал ташаа гэж маргах нь ичмээр гэдгийг эдийн засагчид хэлж байгаа юм а. Харин маргаж суухын оронд хэрхэн яаж эдийн засгаа аврах талаар зоригтой ажиллаж эхлэх цаг болсон шүү гэдгийг сануулж байгаа юм а.